За, сайн байцгаана уу. Энэ бичлэгээ шинэ бичлэгээрээ тавтай морил. Энэ жилийн маань эхний бичлэг болж байна. За, тэгээд ерөнхийдөө ойр зуур юм аваад гараа шидэх гэж байна. Хайчих гэж байна вэ гэвэл одоо ерөнхийдөө Архангай зүг рүүгээ явнаа. За, тэгээд гараа шиднэ. Одоо хотоос гарахыг үжсээр байтал 9 болчлоо. Юмаа цуглуулаад. За, тэгээд одоо гараа шидэж шүү дээ. За, бензиний очир нэг иймэрхүү байна даа. Гээ сайхан ойчирлцгаа. Яндаа энэ бензин тасыг нэрээ. За, энэ ингээд зам тог түгээд цэргийнхэн юм шиг байна. Яасан гоё харагдаж байна. Тустайгаа ингээ сайхан хогоо түгэж штт. Үж штт. Хоггүй байна гэдэг чи яасан? За, явсаар байгаад Архангай аймгийн төв Цэцэрлэгтээ хүрээд ирлээ. Цэцэрлэгт бензин бол алга. Ямар ч дизель бол байна. Дизель байсаар байна. За, тэгээд одоо ямар ч байсан тариат оръё гэсэн төлөвлөгөөтэй явж байна. Тэгээд замдаа нэг газар харж байгаад хончино. Ер нь хончино. Замдаа нэг газар харж байгаа л голоосоо барааж байгаа л хончино. За, тэгээд хамгийн гол газар яг хаана байх нь вэ? Хаана хаашаа явах нь уу гэдгийг та нар үзээрэй. Их сонирхолтой газар руу явахаар байгаа шүү. Hi. Манай дүү явж бас байна. Хөдөө яваад гоё юм уу? Загас загас байна те. За. Хосын тогоо. Хосгын тогоо гэж шүү. За. Удаа л ийм ороо замаар явж үзэж байгаа да. Даваад бууж үзэж байна. Туршлага сууж байна даа. Энэ их огцом буруу юм аа. Огцом буруу юм аа. Энэ Грац марац нь одоо 30 мөч байгаа. Чи нэлээ ороо даа. 35 байгаа даа. Шинэ юм байна. Аймар тий. Уруудж байгаа юм чинь гайгүй байх. Өсөөр бол чанга газар юм аа. Буцахад бол овоол юм. Энэ бол хэцүү зам байна. За юм. За нэг даваа давж гарч ирээд ийм даваагаа давж гарч ирээд нэг олон нууруудтай одоо ингэж нуур энэ нуур чичээ бас нэг нуур бай. Ингээд нуур, ингээд нуур, баахан нуур. Тэгэл хөөрхөн хөөрхөн шувуунууд гээд л байгаа л ёстой гоё газар байна. Одоо ингээл ямар ч байсан хараал яваал байна, яваал байна. Одоо сайхан байгалийн үзэсгэлэн гэж байна шүү. За бид хэд тэгээд замаа хайж янз бүр явсаар байгаад нэг газар жижигхэн голын хажууд ирлээ. Одоо энэ хавьдаа унтчаад маргааш дээшлэнэ. Тунгалаг монголог гэж л ярилтгүй. Ингээл шууд тэс загас барих уу. За тэгээ эндээ сайхан унтаж амарчаад маргааш нөгөө газар руу очиж штэ. Загсаа барайл зүгээр. Яа. Яа ямар гоё байна. Зөндөө л бодлоо. Бараг бүтэн сар л бодлоо нэрээ. Ингээл барайл, ингээл барайл, ингээл барайл. Йоо ямар гоё вэ. За. За тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. Subscribe-аа дарахаа мартав манайхаа. Лайкаа бас дараарай. За гадаа харанхуй болсон байна. Цаг 9 цаг 10 минут болж байна. Майхнаа барьчихлаа. Одоо манайх энд хоол хийж байна. Cooking cooking. Ямар хоол хийж байгаа вэ? Талын Монгол. Одоо шилээ. Оо тэгэл бид ч нэг л пор гэл дорн хийх юм л амар шүү дээ. Тэртээ бас борц морц ариулаа нээ. Борц морц ингээд бэлчээд ичдэг байхгүй юу энэ чинь. Тэгээ будаа мудаа нэмээд ичнэ борц морц гэж хийсэн. Дороо. Хогийн хот гарлаа. Хогийн хот гарнаа да. За нэг иймэрхүү байна да. Маргааш тэгээд гараа шидчихнэ дээ. За тэг ямархуу газар байх нь хэдүүлээ харцгаая. Бичлэгтэйгээ хамт байгаарай. The next day. За өглөө болсон байна. Сайхан унтж амарлаа. Тэгээд шөнө хөөтөө хонох болов уу гэж бодсон чинь гайгүй байлаа. Ер нь даарсангүй. Сайхан дулаахан хонлоо. Одоо тэгээд сайхан цайгаа уугаад юмаа хураагаад явна даа. За, бид хэд юмаа хураагаад, шалавхан шиг юмаа хураагаад тэгээд хөдлөлөө. Сая хэсэг уруудаж яваад нөгөө хүнээс асуусан чинь буцаад яв гэдэг гэсэн. Тэгээ буцаж яваад айл дээр ирсэн. Айлаас асууж байна. Ерөнхий бас нэг багцаа өгж гин. Тэгээд яа да. Олоод очъё доо. Сонирхолтой шүү. Ямар загас барих нь та нар хараарай. Миний бодлоор л хоёроос их төрлийн л загас барина. За, subscribe дараарай, like дараарай манайхаа. Хүн болгон subscribe дарахад л яа болоо явж штэ. За. Буруу ам өгсөн байж таарсан. Тэгэхээр айлуудаас зам асуусан. Зүгээ олсон. Одоо зөв чиглэл рүүгээ явж байна. За. Шинэхэн жолооч дадлага туршлага хэр байна даа? Ямар гоё. Оо, сайхан сайхан. Бэлтгэл их сайхан таарч байна. Бэлтгэл хангагдаж байна. За, шинэ жолоочоо бэлдээл явж байна даа. За, ингээд өөд өөдөөсөө хэлждэг юм байна. За, явж байгаад бараг замгүй олонхоо алдлаа. Гол гараад явж байсан чинь зам нь гэнэт байхгүй болчихсон. Одоо тэгэл бараадаа л явна даа. Ингээл. Арай гэж очоод арай гэж ингэж арай гэж. Оо, энэ нэг зам явж шít. За. Тийм ээ, замаа олж явлаа. Нэг ингэсгээд нэг явж байгаа нэг зам байх шиг байна, байх шиг. Ай за. Бороо жоохон шивэрсхийгээд байна шүү. Сухан. Асуу асуу. Аа, сайн байна уу? Баян нуур руу өнгөж явах нь зөв үү? Аа, зөв үү. Тийм үү. Одоо хичнээн километр явах вэ? Одоо нь 20 гаруй. Йоо, энэ байгалийн үзэсгэлэн бол нээрээ тасарчжээ. Ийм л гоё газараар яваад байна штэ манайхаа. 69 тэл. Ингээл явж байна даа. Одоо нэг 20 гаруй километр 20 гаруй километр дутуу байна гэж байна. Сая хүмүүсээс асуусан. Нэг гол гарна гэж байна. Уг нь гол нь татцсан байгаа юм гэнэ. Тэр бол том л шиг харагдсан. Нэг ам болгоноос нэг жижигхэн гол гарч ирээд тэгээд бүгд нийлчихээрээ том л болчдөг юм. Тэгээ саяны гол чинь юу нуураасаа их авдаг гол гэж байна. Тэгээд тийм гоё том гол урсж байна. За. Тэгэл явж байна даа. Одоо нэг далайн түвшнээс дээш 2118 метрийн өндөрт явж байна. Иймэрхүү л замтай байна даа. A few moments later. За бид хэд яваад явж явж тэгээ сайхан байгалийн үзэсгэлэнт газар ирсэн байна. Тэгээ буугаад ирлээ. Эндээ нэг юм гоё хөөрхөн нууртай. Тэгээ ингээд ийшээгээ ингээд зам нь явж байгаа. Ингээд ингээ явж байгаа юм. Тэгэнгүүтээ нөгөө талдаа дахиад нэг юм нууртай. Оо, тэр нэг ургамал мургамал нь яасан ч гоё харагддгийг. Тэгээд ер нь бол энэ аймар том нуур. Зөндөө олон юу байна. Шувуунууд байна. Хум байна, тогруу байна, жижиг галуунууд байна. Тэ? Зөндөө олон шувуунууд. Тэгээд энэ нуур нь болохоор загасгүй юм шиг байна. Юутай? Бичил биетэн сам мам орхиотой. Тэгээд тэрүүгээрээ л хооллодог юм шиг байна. За тэгээд одоо давхисаар очъё доо нөгөө газар дээрээ. За гол гатлах гээд эхлээд хөлөөрөө үзэж байна. Хөлөөрөө гол гаталж эхлээд үзэх гэж байна. Дээгүүр нөө. Гайгүй мэн өө. Эчээ асуудал болгоо. За одоо машин гарахыг харъя. За. Орсоо. За ингээд нууран дээр ерөнхийдөө ирчлээ дээ. Одоо буудлах гээд явж байна. Гадаа жоохон салхитай. Ерөнхийдөө салхитай. Сэрүүхэн дөө. Тиймэрхүү байна. За тэгээ нууран дээр очиод гол үндсэн ажилдаа орцгоо шүү дээ. Яа. За. Хүрээд ирсэн. Өглөө гараад унтраагаагүй дээ. Ваа! Энэ шүү дээ. Баян улааны нуур. За. Энэ газар чинь ирэх гэж бөөн юм боллоо шүү дээ. За нэг ийм газар зогслоо. За тэгээд удахгүй нөгөө ажилд байглаа шүү дээ. За. Загасчлаа. Нууран дээр ирсэн байна. Ийм нэг номерын ийм шар халбаг хийж эхлээд үзье. Тэгээд ультра лайт уургатай. Энэ чинь 1500 дамартай тэгээд. За ингээ үзье. За ингээд шууд нууран дээр очиод шийдэхэд бол ерөнхийдөө загасны идэх бол их тааруу байсан. Загасны хөдөлгөөн бараг ер нь байгаагүй. Тэгээд ер нь шидээд л зогсоод байсан. Эхний бараг нэг цаг өнгөрөөд 2 цаг болж байж ер нь загасны идэвх нэлээд сайжирсан. Лайкаа дараад subscribe-аа дараад үзээрэй манайхаан. За. Хөөрхөн алган авлаа. Хөөрхөн алгана алгана. За наашир наашир наашир. Шүбэ. Алган барьсан. За мултарчлаа. За ийм хөөрхөн алган байна. Жижиг жижиг юм байна. Буцаагаад явуулчихъя. Эхний загасаа бас тавьчихдаг юм уу ингээд. За баяртай. За ага томыг барьсан гэнэ. Оба! Вай, зэ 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 зэ. Оо, ямар гоё юм бэ чи. За метрлчнэ. Метрлнэ. Энд нь л байлгаж байв. За метрлэмэ. Бүтэн гаргаач. Үсрээд гарч орчихгүй л. Аах яа. Үгүй. 50 см. За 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 за. За. Юу яачих вэ? Наад дээрээс чи яг би зураг яачих вэ? За зургийг чаа дараад өгье. А. За, очих. Очих явах. Да. За. Байж байж. Ус нь одоо болингортой л байх тий. За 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 за. За ингээ яваад өглөө. Сайхан том юм байна. За одоо my turn, my turn. Одоо барь барь. Сая бүр баахан явлаа ерөөсөө барьсангүй. Хөөй. За за. За. Барьсан гэнэ. Оо. За энэ сачок сачок. Хаана вэ? Хоо! Том юм байна, том юм байна. Хоо! Ядраагүй байна даа. За загасаа хэрэг дээр гаргах гэж нэлээд ноцолдсон. Зэвэг загас маань өөрөө тийм бор өнгөтэй болохоор энэ наргүй байгаа тохиолдолд бас их харагдсан их сул юм билээ. Тэгээ яаж яхад нөгөө сачок маань багадаад Ядраагүй. тэгээд загасаа эрэг дээр гаргах гэж нэлээд болсон. Лайкаа дараад, subscribe-аа дараад үзээрэй манайхаа. Том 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 юм байна. Мэдэхгүй. Нэг ягаан өнгөтэй л юм байна. Тэгээд өнгө нь гоё таарад шиг байна л даа. Ой. За хаана явна? Хаарч ч уу. Дахиад жоохон ойртуулмаар л байна даа. Э за одоо харж шүү, харж шүү. Оо наа чи зугтаад байна. Өөрөө эрэг лүүгээ гарчих юм уу? Тэгвэл наа чинь өөрөө явахгүй л гэдэг. И зөөлөн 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 шүү. Ай! Юу юм бэ энэ чи одоо? Ямар мангар юм бэ? Тасраагүй байна. Тасраагүй байна. Хөөх, ямар аймар лав зуугаа вэ? Энэ бараг хоол болох юм байна даа. Ямар аймар юм тийм ч дөө. Хөөх. За цаашлаа, цаашлаа. Ямар аймар авчаа. Харин арай л аймар авчиж. Олиг за байж өө. Шүба. За. Аймар авчаа. Аймар. Фүү! Юу юм бэ? Хаж чад. Йоо! Ямар аймар том юм бэ? Дарсан да. За мэ. За 50 аль харуулъя. За. За эндээс эхэллээ. Хүү 60. Яана энэ амдах нь яаж 60 см ленок бүдүү юм аа. За дэгийг нь аваадах юм. За загасаа тавина аа. Бид нар уг нь бол загас алах ямар ч төлөвлөгөөгүй байсан. Тэгэхдээ одоо энэ загас болохоор өгөөшөө их гүн үхэж ер нь өөрийгөө нэлээн гэмтээчихсэн байсан. Гаргаж ирэхдээ ч гэсэн маш их хэцүү байсан. Харин яах нэ? Тэгээд амьдруулах гэж нэлээн хичээсэн. Тэгэхдээ ингээд дээш гэдсээ дээш нь харуулчаад ер нь бол цаашдаа нэлээн хэцүү амьдрахааргүй шинжтэй байсан. Тэгээд бид нар амьдруулагчинд хийгээд орхисон боловч ер нь амьдрч чадаагүй. Тэгээд өөрөө арай бидний зоог болсон байгаа. Оруулчихлээ. Уг нь сайхан амьтан юм аа. Нэлээ манарцсан. Харин тэгсэн байх аа. Ямаа тэгийг салах. Тэгээ салах гээд удчихлаа. За яваарай, амьдраарай. Амьд үлдэнэ шүү, залуу минь тэмцээрэй. Нэг холгүй унаж байгаа үстэй уг нь. А? Өө, тэгэхээр ч удлаа. Энэ чинь бүдүүн болохоор ерөөс явахгүй. Миний утас байж. Би ер нь нэг айхтар загас бариагүй, зүгээр нэг жижигхэн алган л барьчихсан байсан. Тэгээд манай ах хоёр том цэвэг барьчихсан байсан. Тэгээд манай ах надаар тоглоод зүгээр нэг замган доор оцлоод дамар нь дуугарсан чинь би эргээд харсан чинь оо ёстой шүрмэс чинь татаж байна, атаархаад гээл яг тэгээд хэлсний араас би яг аймар том цэвэг авсан байд юм аа. Хөөе. Авсаа. Авсаа. Өөр өргөл дээр. Наад тасрахын зовлон байхгүй шүү дээ. Байхгүй. Мултрахын зовлон гэж байгаа бол байгаа. Хүү! Том байна даа. Оо! Яа! Ямар хүчтэй юм бэ? Хөө энэ гарын юу татлаа бараг. Хүү! Аа! Бичиж байгаа, бичиж байгаа. Ой ой. Хүү. Том байна, том байна, том байна. <laughs> Йой. Йой. Амар юм. Э, сичоклоод хаач наад юм аа. Йоо! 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 Давар. Аваас яах вэ? Хол байж хата бүр үсрээл. Бугц татаал. Метр вэ? Метр байгаа юм уу? Метр байгаа. Дэлхийн хамгийн том загас. За. Загасаа метрлэнэ одоо. Оба. За. Ингээд Одоо би барих. Чи бич. Юу? Хүү 68 69 шүү дээ. Бараг л 70. Аа. Йоо. Сэвлэн. Аймар үсэрсэн юм а бүр. Ой, сычог дээр хийж. Багтчихжээ. Сычог багтчихжээ. Хүү. Юу юу юм бэ энэ? За хоёр амьдрал авсан. Синок муу юм уу? Зэвэг. Зэвэг загас, зэвэг загас. Тийм том загас. Талаар зэвэг. Миний утас яасан? Аа бичлэг хийгээд яг утсаа өгч. Ганц ингээд үнэн бичлэг. Тий, камера алчууртай баймар юм шиг байж байна. Тийм байна. Яа, ингээд бүр том болж олон загас болж үржээрээ. Баяртай. Йоо. За. За. Том загас барьсан гоё байна. Рекорд 69 см болж шинэчлэгдлээ. Өмнө нь одоо хэд байсан юм бол доо, нэг 50 хэд мэт байсан байхаа. За, тэгээд жоохон салхитай сэрүүхэн болчлаа. Манайх энд хоолоо хийж байна. Гоё цөөвөн хийж өгнө. Борцтой цөөвөн. Манайх чинь ингээд тогоогоо бариал загсаа бариал явчихдаг. Ерөөсө бариал бариал. Наач барина. Машинаа ч барина, тогоогоо ч барина, загсаа ч барина. Барихгүй юм байхгүй. За, тэгээд нэг юм сайхан явж байна даа. Аа, тэгээ маргааш гэж нэг сайхан өдөр байна. Өнөөдөр сайхан амарнаа ингээд. Маргааш тэгээд сайхан загасчлнаа. Одоо сайхан идэж уух юм эргүүлээд хэвтээд гоё шүү дээ хөдөөч. За, ингээд тогтун болоод ирсэн чинь энийг харж байна уу? Ийм аймар болж шүү дээ. Нөгөө мө жижиг ялаанууд чинь. Хөө аваад нисгэнэ. Лаг юм байна. Би чи одоо баахан алан Амжилтад өргөлөө. Жожгоол гал биш гэсэн үү? Жожгоол гал биш ээ. Джип машин биш ээ. Бэлдсэн үү? Бэлдсэн, бэлдсэн. Энд нэг май тавиад. Йоо юмлаа. Энд нь энд нэг дахиад нэг утаа хичээл да энэ тэр гэж аа. За, манайх ийм гоё хоол хийсэн байна. Янзын гоё цөөвөн. Цөөвөн, цөөвөн, цөөвөн. Борцтой цөөвөн. За, одоо тэгээд. Аягалаад идэцгээе. Хээрийн хүмүүс чинь тэгээ сайхан. Хээрийн хоол янзтай шүү дээ. Одоо нөгөө хийморь алхаа шиг ерөөсө махгүй зөв идлээ гэдэг хэвт. Борцтой цовин шүү энэ ч хөөе. За. Во. За, ингээд нэг сайхан байж ин да. Эр хүний жаргалчуд эзгүй хэрэгэд. Сайхан байна шүү. Загас ураал ингээд гоё хоол хийж идээл. Тэгээд л зэлүүд газар. За, хоолоо идэж эхэллээ. Хоолоо идчихлээ. Оройн гараан дээр нэг үзье. Нэг ийм солиотой юм туршиж үзнэ. Пар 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 гээд усны мандал дээгүүр явдаг өгш. Сонирхолтой байхаа гэж найдаж байна. Живээд байна уу юу? Тасралтгүй шидэж явах хэрэгтэй юм болов уу? Үгүй татчих хэрэгтэй юм болов уу? Яах хэрэгтэй юм бэ? Оо, аймар усцаж байна. Хүй. Хүү. Оо. Хүү, зөл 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 хүү. Элбэд сурхаач хүрээд ирэв үү? <laughs> За, гурав дахь төрөл. Ашгүй өөрөө суларчлаа. Сэртэнгээ дарцсан. Сэртэнгээ дарцсан болохоор ингээд суларчин амар. За, гурав дахь төрөл баригдлаа. Элбэд зурхай. Ердийн зурхай гэдэг загас баригдлаа да. Энийг эхлээд авчмаар. За, эхлээд загасаа харуулчих уу. Тэгвэл хулгана авах юм байна да. Хөөрхөн. Хөөрхөн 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 шука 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 бишээ, зурхай зурхай. За. Зурхааны зам зурхай. За. Зурхай. Том болоорой. Том болоорой, олон болоорой яваад өглөө. За. Поппер авч байна. Поппер авлаа. Мандал дээрээс сая авлаа. Тас гээл явцсан. Шок. За. За, ав. Алга нь барлаа. Алга нь барлаа. Алга нь барлаа. Хөөрхөн алга нь. Вай. Рекорд болсон байна. За. Тавилаа. Том болоорой баяртай. Хөөш алгас. Шуук байлгүй. Яана хоёулаа оролцолтох юм дээ. Алган. Алга нь байна. Бичиж чинь, бичиж чинь. Ай ай. Зялган барьсаа. За, надаас бусд нь бариад л байна. Алга нь барьж байна. За, тэгээд тийш лээ дөө. Оо, дахиад барьцсан. Бужигнуулж байна хэвээ. Хүүе, ямар хөөрхөн юм бэ? Ёстой нөгөө нэг юунд хийгээд тавьчмаар юм шүү. Ийм хөөрхөн алгана. Тэр энэ алганыг Миний рекорд. Ийшээ гаргач. Жижиг төрөлд бол алж штэ. Ай яа яа яа. Хэвтэнгээ дарах чинь. Наад чинь хөөе. Юунд хийгээд тавьчмаар юм шүү. Тэ. Энийг авч. Ой, байж байгаарай алдлаа. За, энэ нэг ийм усны манал дээгүүр явдаг ийм том өгөөш хэсэг шидэж үзсэн. Гэхдээ энэ миний ойлгосноор ч гэж ер нь анзаарч байхад оройхон л харанхуй болсны дараа л авдаг өгөөш юм шиг байгаа юм. Тэгээд ер нь ийм гэгээтэд бол аваагүй ерөөсөө. За, баяртай. За, миний поппернд ч орвол лаанзгарлын юм гарна даа. Аймшгийн том юм хийсэн шүү дээ чи. Алган малган бол орохгүй. А? Үгийн нуур гэхгүй алга нь бол угаасаа л эвдээнд юм. Тийм байна. Том юу эвзэн шидвэл шуугдах юм шүү. Чи л том юм шидэн шүү дээ. Тэмүүлэн гүйлгэдэг юм уу? Цаашлаасаа. Дахиад орцсон уу? Сая тэгвэл мултарчихлаа. Минийх арай л томдож ийн л гэж орж ирээд байна даа тэгвэл. Гүг. Зүгээр. Дахиад орцсон уу? Муухай андуурлаа даа хэвээ. Том эрзээнд авчиж иднэ. Тэрийг үзэт. Цухай гарсан юм чи. Гү зүгээр сонирхолтой байдлаас л. Миний нөгөө эрзэн. А? Миний эрзэн. Яас ч. Өөрийнхөө эрзэнийг хийнэ. Ороо орлоо. Тийшээ очие хэдүүлээ тийшээ очие. Аав цурхай барьсан гэж байна. За, ультра лайтаар ийм цурхай барьчлаа. Нэг салаад нэг дэгээтэй ирзэн тий. Залгицсан байна. За. Энэд уучраа олсон дээр хаа. Ма. Хөөе, бороо юу юуг орох нэ хөр. Буруу шүү. Буруу шүү, бороо ордог шүү. Наа чи поппер байлаа.. Ирзэнээр та. Ирзэн дээр барьдгийн. Нөгөө урд эрэг дээрээс би бас барьж ирсэн шүү дээ. Ганцхан ийм цагаан ирзэнээр. Шок. Харандаа л даа тэр чинь. Энэ амын ангаар. За. Нөгөө дээд талын цаашаа түлхэж. Үгүй зүгээр түлхээл тийш түлхэж. Тэгэл оноо шít. Энийг тийшлүүлгээд байгаа юм шиг. Аа. Шок ингэдэг юм аа. Шокны загасч заавал ам ангаалгадаг юмтай байхгүй бол. Өө тэр хун харагдаж байна уу та нарт? Хун явж байна. Наа чи яваад өгнө үү? Ганцхан юм шүү. За барьчих. За би барьчих. Энд дөрөв нэг угаая. За нэ эрэг дээрээ. За ер нь тийшлэхгүй байна. За. Чи би үгүйлээ шүү. За баяртай. Гуудыг. Хүүх. Шук байгаад байна даа. Том шууканд үздэг шүү дээ уг нь. Шук нь жижигхэн байдаг юм болов уу? Юу штэ. Шуба. За. Хаалганы дээр. За, явъя. Барашла, барашла. Алхаа яасын гацсны. Аа энэ. Уяанууд нь хаана байна? Хей, уяа! Уяа, уяа. Нурлаа энэ чинь. Чи яагаад уян тайлбарласан юм бэ? Хүү! Хүү! Е! Е! Хүү! Э! Э, бурхан минь ээ, Баян ангай минь. Баян ангай минь ээ, тайван шүү. Машин дээр, машин дээр.. Аа! За! Байж байгаарай, байж байгаарай. Гаццаа, гаццаа. Машинд орсон. Харин би хараацгаа. Аа нөө зүгээр үстэй. Машиндаа сууж байгаарай. Ээ, тайван, тайван. Ой. Ээ, Баянга минь ээ. Тайван, тайван, Баянга минь тайван. Угаас ийм салхи нь майхан дийлэхгүй. Ээ, тайван, тайван, тайван. Аа. Хаацаа, хаацаа, ачаа хаачлаа. Хаач уу хаалгаа. Аа? Тэрийг тэрийг би барьж байна. За. Хөөе, гацнууд нь гарцсан байна. Би гацалчаад ирье заа юу. Гацнууд нь бүр сух сух. Одоо жоохон эндээ ингээд бай да. Гацнууд нь сугарцсан байна наа чи. Сугарсан. Одоо өнгөрсөн. За, тамнуудад түшээд байж. Энэ зүгээр үү? Тэмүүлэн машиндаа зүгээрээ л гэж сууж штэ. Оруулж ирэх байсан. За ингээд аймар шуураад бороороод тентийн нэг зурсан бороо орсон. Камер гайгүй юу? Аймар шуураад тэгээд бүр хамаг юм хийсгээд хог мог хийсээд Норчоог байгаа. Тэгээд сая хог хийссэн харагдсан. Тэгээд тэр хогоо Наатаа авчих авчих. буцаагаад түүгээд цэвэрлсэн байгаа. Салгаад тийшээ туурай газар руу тавьчих. Нилээ сооцсон багш байсан саарлаад. Уг нь тэндээсээ цайцсан байна да. Онгойж гин үү? Арайч онгоохоор байна шинэ. Тэгээд хугацааны доош. Зүгээр байгаа да. Сайн манай Гайг болчихсон. Хөөй. Хөөй. Амар юм. Юу болов? Майхан чи бүр нураад сая. Би өөр миний нүдэндээ гэрэл доош явчихсан. Хөөй. Ямар амар юм болов? Йоо би өөр амар салагнаад шүү дээ. За шалб шалб одоо ингээд 0 0 ус оожиж байгаа. Шалб норсоо. Ямар амар. Одоо өстой Нэр догшин гэж байсан. Амар салхилж шít. Сая бол Догшин гэж байсан нэр догшин. Аа, үгүй бороо л орчихгүй. Арангаа чи ингэж орно шүү дээ. Амар салхиллаа шүү сая. Угаасаа ар ангад угаасаа майхантай орох боломжгүй шүү дээ. Амар салхиллаа. Өстой салхилаад л пир гээл хасгачихдаг шүү дээ. Арай л оройтчлаа. Загас загас гэж байгаад. Йой, за. За нэг гайгүй болох нь уу тэгэхээр нь уулзацгаая хэдүүлээ. За айхтар борооны дараа сайхан төгчиж яваад байж байна. За. Өнөөдөртөө ингэсгэд амарцгаая да. Их сайхан бороонд сайхан орж аваад гайг боллоо. Пир гээл асгарчлаа сая салхилаад. Одоо гайгүй хаа. За. Бид хоёр яг одоо оройн загас, шөнийн загасчлал гарч үзэх гэж байна. Хулгана шидэж үзье гэж бодож байна. Нууранд хулгана болох нь уу болохгүй нь үү бүү мэд. Гэхдээ тэгээ болох байлгүй. Нэг шидээд үзье. Ямар ч байсан. Ямар осроо тусгаж. Орцсон уу? Тэг яаж Ой, жижиг юм байна, жижиг юм байна. Үй, ленок. За, одоо тэгээд шууд кранд. Тэг за би. Аа, бас Нааш нааш ойрхон өөр. Энэ эрэг ойрхон юм. Ай. Аа. За. Оо, сайхан ленок. Оо, ашгүй гайгүй гоё зуусан байна. Ойрхон. Тийм ээ. За. Зураг дарах уу маах юм. Я нэг ярьчих чи цараад тарчихгүй. Аа. Нөгөө гоё леноко сайхан тэгнээс нь мултлатглаа. За. Баяртай. Баяртай, бид баяртай баригдсан баярлалаа. Өө, амьдрал хэцүү. Өө, амьдрал түгэж те. Уг нь амьсгалж гин, амьсгалж гин. Тэгээд л авчих юм шүү. Ээ. Хавч хавч. Аа, зөв. Эй, яваад өглөө. За, баяртай, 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 баяртай. За сайхан. За, сэртэнгээ дараагүй байсан. Одоо сэртэнгээ дарж байна. Одоо гарцсан байна. Загас орвол асуудал байхгүй. Шинэ юм задлаа харанхуйд хийцэн чинь.